Өнөөдрийн хурлт дахь шин намын зөвлөлөө Монгол улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхэлж байгаа тул холбогдуулан хоёр асуудал хэлэлцсэн байна. Зөвлөлийн гишүүдийн тухай төрийн ордонд хэвлэлийн баг хурал хийлээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өнөөдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлж байна. Тухайлбал Монголын ард түмнийг баялагт нь эзэн болох заалт үндсэн хуулийн 6-2 стратегийн орд газруудын өр өгөөжийн дийлэнх хувийг ард түмэнд үлдээх тухай үндсэн хуулийн 6-2 өнөөдрөөс хэрэгжиж эхэлж байгаа тухай шин намынхан мэдээлж байна. Тус намын санаачлагаар хариуцлагагүй сахилга батгүй гэмт хэрэг толбогдсон улсын хурлын гишүүдийг эргүүлэн татах заалт үндсэн хуульд орсон гэж тайлбарлаж байна. Өнөөдрөөс эхлээд улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах заалт хэрэгжиж эхэлж байгаа гэх мэдээллийг ч гадны компанид найр тавиу өгөх гэж оролдог. Яаж ийж яагаад IPO нэрээр Монголын ард түмний хяналтаас гаргахыг оролдог. Энэ оролдлого их хурл болгонд засаг болгон дээр байдгийг та бүхэн мэднэ. Тийм учраас өнөөдөр шин намаас ямар ч байсан эхний ээлжинд бид эрдэнтэй баталгаажуулсан баталгаажуулах гарах алхмыг одоо шүүхэн зарчмаар хийнэ. А хоёр дахь нь бол 5 толгоогоо баталгаажуулах үүднээс бид энэ баялгийн үндсэн хуулийн заалтыг 5 толгоо ордоос эхлүүлэх гэж байна. 1300 гаруй мянган төгрөгийн ноогт ашиг ноогдохоор байгаа. Одоогийн байдлаар бол 96480 төгрөг ноогдохоор байгаа. Энэ бол өсөөл ингээ 300 мянган төгрөгийн ноогдол ашиг хөмбөр хүртэх боломжтой болж байгаа. Шин намаа санаачилсан Эрдэнэс 5 толгой хувьцаат компани 15 тэрбум хувьцааг Монголын ард түмэнд 100% өмчлүүлэх хуулийн төслийг улсын их хурл мөн өргөн барьлаа. 15 тэрбум хувьцаа 13.9 их найз төгрөгийн үнэтэй 4.9 тэрбум доллартай тэнцүү гэдэг мэдээллийг ч өгч байна. Тиймээс хуулийн төсөлд тусгаснаар 1072 ширхэг хувьцаан дээр 3613 хувьцаа нэмэгдэж нийт 4685 хувьцааг хүн бүр товарлах асуудлыг ч ярьж байна. Энэ нь 93700 доллараар үнэлэгдэнэ гэж байна. Тавханд одоо мэдээлэл хөтлбөрийнхөн Фокус Прес болонга толлуул.